энд хүрхи. Одоо 7 цаг 40 минут болж байна. Миний бүр өглөө эртлэн босоод нүрээ бодоод үсээ юмдлаад суцсан байна. Яагаад ингэсэн бэ гэдгсэн чинь Remax гэд компани таттай холбогдоод өглөө ингээд паг пагаараа үйл ажиллагаа явуулдаг гэсэн байна. Тэгээд тэр үйл ажиллагаанда одоо дандаа нөгөө өөрт хэрэгцээтэй мэдээлэлээ солилцдог ч юм уу. А өнөө өглөөнийх нь миний дутагдсан одоо юм жижиг үйл ажиллагаанд нь болохоор 20-30 хүн нийлээд цэцэрлэгт хүрээлэн дээр хамтгаа ялхаад өглөөнийхөө кофег уугаад тэгээд нэг 20-30 минутын зайтай 30 минутын бүхэн жижигхийн эрүүл зөв хоолд эрүүл амьдралын хэм маягийн талаар намайг мимигийн танилцуулаад өгөөч гэдгсэн. Тэгээд мимийн өчигдөр ярих юм удаа бэлдээд бичиж тавьсан байгаа. Тэгээд бүгдээрээ ажил хийдэг ар гэр бүлтэй хүүхдүүдтэй хүмүүс ах гэж бодоод энэ хит амир тэнгэрийн юм хөө ярихгүйгээр яг нөгөө энгийн одоо гэртеэ ч юм уу эсвэл ажил хийдэг энэ хүмүүс чингээ хэрхэн барих талаа тэгээд хэрхэн бас чингээ бууруулах талаар фитнес явахгүйгээр хэрхэн хоолоо зохицуулах яаж чингээ хасах талаар юм хөрхэн баримтлах 5 зүйлийг миний бэлдээд ярьж өгөх гээд байж гин. Тэгээд одоо хүн намайг ирээ таван хамтдаа сайхан хэрвээ Remax-ын яг одоо байгаа хамт олно болно гэдэг юм бол бас логт оруулаад ямар хүмүүс хаана мими юу ямар лекцтэй ч аа гэдэг та бүхэнтэйгээ бас хуваалцмаар байна. Юм болгох хөгчөөд гоё болчих. Бас энэ бидгээр эрүүл зөв хоолтын талаар ойлголтгүй байсан бол энэ зүйлээр ойлгохыг гэж хичээдэг болсон байна. Тэгээд яг мэрэгжлийн хүнээс зөвлөгөө авъя гэж ханддаг болсон байна. Тэгээд минийд нь хандсаар Remax-ы хамт олондоо баярлаа. Гадар сексээ сексээж явж явж хах гэрте ороод ирлээ. Хүсмэс бүр харцаацсан биш төглөө. Цэцэрлэгт хүрээлэн дээр очсон чинь ямар гоё. Зөндөө олон хүмүүс охтуу залуучууд гоё. Тасгал хийгээд гүүгээд бэлтгэлээ уцтай бүгдээрээ масктай. Тэгээд өглөө юу байд юм бэ? Цэцэрлэгт хүрээлэн чиг шүлт юм байна. Ингээ уцтсаасах гэсэрх гэж гонгот яг бороо орсон юм шиг өнөр өнөртэй. Тасархаа байна. Тэгээд мими шууд өрүүлжлүүлээд тэглээ ичээд мантхасаа намайг ирээд авсан гэсэн чинь надаа ийм хөрхөн хоол хийгээд ирсэн. Мимийн зүвлж байгаа хоолоо байн гаваад яв гэв. Тасархай хамт төмсөлтөө хоол. Тэгээд мантхагаа хүлээж авах хоорондоо өлсөд baina гэж өглөөл мимийн чайл өглөө 7:40 гэл гэрээсээ гараал. Одоо цаг эдэлж байна. 2 цаг болчих. Дим мэдээг үйсэн чинь манай жимийн багш ичко гэж багш идэх байхгүй юм хтаа багш. Надаа ийм гоё юм хийж өгсөн. Бүр тасархай. Наата. Тэтэр хөргөө эмэн дэмтэй. Тэгээд энэ ёо балдаг та нарт өнөртүүлмээр л энэ 13 л тэгээ жоохон шартос, овёс, чихэрлэг төмс, банан өрийг орсон гэлээ. Чихэрлэг төмс, банан аа өндөг жоохон тараг. Тэгэхээр нөгөө нэг хүнсний эслэг маш өндөртэй. Хүний ходоод гизний гөрөлцөх хөдөлгөөнийг маш сайн сайжруулдаг. Тэгээд мемигийнхэн төртөө бүх зүйл багтаад мөн багшихаа хамгийн юмыг аваад идчих шиг болчих тээ. Өглөө ажилтнаа нөө мэмэд нь гэртээ хийснэ бүгд нэг нэг аямцсан. Баярлалаа гэж гогштаа. Нэг гол ороо явцсан шүү. Ям гомт. Ингээм амтангууд шартаа самтагтаад байгаа. Овёсор хийсэн. Тэгээ банан орсон. Амтар төмсөө чанаад болгоцсон болохоор маш сайн карб гэсэн нөөц ус авчин. Өдрийнхөө энергийг нөхөн. Тэ? Ерөөл бинт хордон шинг цайта юм бай. Гоё. Хүмүүс намайг нөгөө нэг юу яа гэдэг чинь юм идчихэж байгаа төчлөх хэрэгтэй гэж хэлсэн чинь яах юм юу гэдгийг тэгээд тгсэн чинь намайг хамаагүй ээ жимс мэмс хамаагүй нэг юм идээд бичлэг хийчихээ гэж тэгээд та. Тийм байна да. Өнөөдрийнх нь мимийнх нь ажил юм шиг ингэ дуусчлаа. Өглөө очиод гоё тасгал заагаад Максийнх энэ эрүүл зөв хоолт хэм маяг гэж юу вэ гэж сэтгүүрэнд жоохон ихтгэл тавиад ирсэн байгаа. Хүс асуултанд нь хариулаа. Хм. Жоохон л гэхдээ ирт ирсэн юм чи. Цаахан амарнаа. Мян баларсан манайхан. Өнөөдөр сая 3 шиг 4 шиг үзсэн нэмэнд бүгд нэг нэгээр дуусгацсан. Амар үсүүд.
Яа. Бүтгэл эрттэй хийгээд, аюу сан хийгээд ахаар хүний булчингууд амар үлсдэг. Тэгээд амар хийдэг. Тусахчих. Гай юмстай. Цаг. Айгуу амчин. Мэдэж болох штэ тэ. Өдөр мөдөр хүн тийшээгээ бол. Тэгээд манай группийн хөрх охтууд хоол ундаа идээд амттай мэдмэрэвэл үнэхээр бүр диско байгаад байвал яг энэ мим шиг 3 цагаас өмнө идээд уугаа дуусгах хэрэгтэй. Тэрнээс хойш ол ерөөсөөр гурал будааны юмыг идээд хэрэггүй. Тэрнээс өмнө идчихвэл хүний биед аюулсаа. Тэгээд өдрийн турш хөдөлж байгаа явцад би энд чинь шингэждэг учраас ядчих бүгдээрээ 3 цагаас өмнө идээд тэгээд өдөртөө нэг 60,000 алхалт хийгээд байвал ерэн тархахгүй ингэж ингэ бариад байх боломжтой шүү манайхан. 60,000 асфальт гэдэг чинь 6 км гэсэн үгтэй. Нэг мимийн 1 км-ийг би чинь 10 минут талхадаг хаа. Тэгэхээр нэг 60 минут талхахад 60,000 асфальт хийчихнэ гэсэн үг шүү дээ. Тэгэд явна да. Мимийн танартайгаа нэг зүйлийг бас дахиад хуваалцъя гэж бодлоо. Энийн юу гэхээр ийм гоо сайхны багц цэвэрлэгч нэг мимийн хаанаас авснаа сайн мэдэхгүй байна. Гэтэ мандхаа бас санаад байгаа. Би тэр нөгөө нэг жижиг рүү хань аялж явахдаа авч ирсэн л гээд тэгээд байгаа. Мимийн санахгүй. Гэтэ нь бол гоо сайхны дэлгүүрүүд төр бүгд нөгөө хэм ирсэн. Тэгээд яадаг вэ гэхлээр мимийн нүрнийх амар сүртэй бодож мэдчихсэн багцнуудаа ер нь цэвэрхэн байлгахыг урьд ер нь зорж байгаа. Багц тэгээд энэ спонж дүндийг юу нэл болох солиод угааж болохыг нь угаахаар шийдсэн. Аа гэтэ энэ айгүй хэрэглэхэд айгүй амар юм бэл. Би та нарт одоо харуулъя за. Я ширгэлдэг ихлээр энэ дээр ихлээр усаа гойжулчих юм лээ. Ингээд. За тэгээ бүгдээрээ нэг багц сонгоод авчих ял багцыг сонгох уу? Зэн багцыг сонгоод бас жоохон ургаад. Тэгэхэд шингэн цагаан түрхээд нэрдэ. Тэнгууд ингээд. Нэрдэ. Амарч харилж байгаа. Энэ нэрдэ ийм их нүдний бор будаг. Ингээд байгаад бид нэр ерөөсөө мэддэггүй анзаардггүй хаяа хаяад ингээд хэрэгэлч юм бол будаг гой түрхэгдэх байх гэж боддог. Энэ нөгөө жоохон нүрний тосмос крем болсон бид учраас гаралтад идэв штэ. Гээд цэвэрлчин гэсэн үг. Ярта. Ярта. Цэв цэвэрхэн бол гой агаад нөгөө цааш гарах байгаад манайхаа ингээд имэрхүүдэй юм овон томд ирсэн байсан ч болох байх. Тушаад үзээрэй. Миний ингээд багсаа цэвэрлчихдээ шүү. Дахиад бас нэг гоё зүйл олсон. Имийн амар сүртэй ингээд нүр мөрөө арчилдгүй ч гэсэн зарим нэгэн зүйлүүд дээр аягүй анхаарал тавьж байгаа. Тэгээ нүрэн дээр жижигхан батгаан төр гарчдаг. Одоо ч хэлбэл энэ мен дээр гарсан зүйлүүд дээр одоо баян дээр нь юм давхарлаад будаад байхад надад жоох өөрсдөлтэйгүү хичүү үүдэг сэвтэй бол үүдэг юм тохир орч холоо бүр ингээд цаашаа бугалж холоо гэдгсэн чинь би ийм юм олсон заяа бэлгээ гэд энэ дэр ийм юм наадаг юм бид юм лээ наагаал дээр нь бодчих болдог юм матмгтэй энийг хэрэгэлдэг тэгээ заримдаа бүр нэг харахад хүмүүс нэг муухай харагдаад байдаг шүү дээ тийм юм дэр юм юм шүүд наачаа айгүй тийхэн тэгээд нэг 2-3 наагаал хэрэгэлдэг нүрэн дээр гарсан юм байна идэгчд юм бэлээ. Мимийн иймэрхүүдийг над голхон дээр бүтгүү хэрэгжилж байгаа. Тасаа сэний хараад сэрвэлчж байгаа. Гэж энэ да ирд ирсэн юм чи одоо бүх багснууд тавгаад хатагаад нүрэ ботход бэлэн болгоод тавьчин да. Ийм энэ да манахаа. Та нар ч гэсэн мимитэйгээ хуваалцах гоо сайхны зүйлүүдтэй бил комент хийсэгт төгтлөө үлдээгээрээ. Яг л мимийн ойрт бас аягүй сонирхож байгаа. Гоо сайхны бүтээгдэхүүнүүд ямар арчилгаа хийдэг, яадаг юм гэдэг талаар сонирхож судлаа хийж байгаа учраас та бүхэн ч гэсэн мими шигээ ингээд мэддэг чаддаг. За тэ амьдралаа хэрэгжүүлж болох гой гой зүйлүүд ээ. Тэгтээ хуваалцараа. Мими ч бүр нэ. Надад хийсэн гэх түнгэц. Тэгээ би чинь. За тэгээд мимитэйгээ нэг өдрийг хамт өнгөрүүлсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээ асуух зүйл байвал комент юм уу мессеж бичээд мимитэйгээ холбоо бариад залгаад асуугаад ярьж болно шүү. Аа та нартай бас нэг гоё зүйлийг хэлмээр санагдчихлаа. Өчигдөр нараа руу нэг хүн залгаад "Тань уу?" гэж нэг жоохон хөөхөд тэгээд тэгсэн чи "Мими анатай ярья" гэв.
За гэдгсэн чинь мим байна гэдэг нь. Яснаа чи танд хайртай шүү. Та яст амар гоё лайв хийдэг шүү гэв. Та дахиад хизээ лайва хийх вэ гэв. Тэгээд ийм гоё гоё урмын сэтгэгдлүүд, урмын мессеж, захиа, дуудлагууд ирж байгаад мим минь маш их баяртай байгаа. Тэгээд та нартай ч гэсэн хайртай шүү. Мимигийн ханиг өдөртөө хамт байсан баярлалаа. Дараа уулзъя.